Дэлхийн монголчуудын амжилт радио 88.1 хөргөлгөн дээр сугатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амраа мглан дахиад айлтгая. 71 бүрийн даваагаас баасан гараг яг энэ цаг мөчөд радиоон 3 дугаар студиэс хөвчөлтөө хөнгөв байцгаа хэсвэрээтэйгээр яг нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд төрдөг. Яг одоо Улаанбаатарт 17 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2024 оны 11-р сарын 6-ны лав гарагийн яг нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номой Мөөгийн Анжига Гэрлээ, найруулагчаар Мөнхцэсгийн Төвшин Барнаар ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран хэлэгчээр Тэнгэр Тэмүүлж Газарт Гагнагдсан их бүтээн байгуулагч Жигүр Гранди New Life Garden төсөл, за мөн шин төрх төгс амт гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдэв ямар тохиолдолд баг хатан баг нөхрийг хүлэн зөвшөөрөх вэ гэдэг сэдвээр ярилцсан. За. За. Энэ их ухаантай хүний өгсөн сэдэв. Тэгээд ухаантай хүмүүс ч ухаантай бас гоё юмар ингээд оршил хийх нь бичтэй мэн. Ингэнэ. Америк нэгдсэн улсын Aldrich Gallup судалгааны компани. Тэгээд бүр судалгаа хийж байгаа. 2000 хөгжилтөө хөнгөн байлаа. 2022 онд хийгдсэн судалгаагаар олон ихтер нөхөртөө гэрлэлтийг 23% нь хүлэн зөвшөөрчээ. За энэ үзэгдэл сүүлийн жилүүдэд амьдрах зардлаа хуваалцахын тулд те чөлөө сэтгэлгээ зэрэгс болж нэмэгдэж байгаа юм байна. За монголчууд ч гэсэн ер нь бол хоёр ихнэр нөхөртөө болох хувь хизээ батдагдах вэ гэдээ бас хүлээсээр байгаа. Монголчууд ч өөрийнхөө бодлыг тулгамааргүй байна. Өөрийнхөө бодлыг монголчууд тулгамааргүй байна. Судалгаа хийжээ. За ингээд өргөцөн. Гур асуултч байхгүй юм би харин ч гур асуулт болсон шүү. За Монголчууд яа. Чи сонгуулаар хэн гэрлээ гэж ирсэн. Чи ямар нь саллах хөөс чи. Харин энэ хоёр их төрсөд өгтөө байл батлах юм. За. Баг хатан эсвэл хоёр дахь нөхөр авах уу? Яагаад номцсгэ? Одоо авъя та. Нэг тодгуулж байгаа юм шиг байна. Огт одоо зүгээр өөрийнхөө саналыг хэлсэн шүү дээ. Тэгсэн чи ингээд хүчээр авч байгаа юм шиг таа. Тэгээ энэ чинь авахасаа. Юу юу гинэ судалгаа модлага энэ чинь нэг судалгаагаар дагъя даа гэж. Бид тэр бодлоо ярихгүй. Тэр өштэй 23% байсан шүү. Бүгэд. Юу үнэхээр 70% бодод зөвшөөрөөгүй байгаа шүү. За амьдрах юугаа хуваалцсан муалцсан гинвэ? Айгүй ашигтай ашигтай нэрэд. Ер нь л ихтер дээ анжиг ихтер 400 шунаар ярьсан л да. Нэг ихнэр дөрөн нууц амрагтай залуугийн талаарч ярьсан. Тэгээ тэр бол одоо ингээ гихтэл ингээ гэрийнхээ ажлыг хийгээд хүүхд хоёр хүүхдтэй заяо. Тэгээд ингээ нөгөө бүгдээр ингээд нөхөр орлого авчирч өгдөг, цалингаа авчирч өгөөд хэрэгцээнийх нь мөнгийг өгдөг. Тэнгүүд хүүхдүүдэд араа л тэгэл ингээд сайхан ингээд гэр орныхаа амгаа ажиллаж байгаа. Олон хүмүүс тийжилгээ өгдөг. Тийм, тийм. За, тийм хүн байна. Оо, тийм мод дэлгэрч байгаа гэсэн юм байна. Зөндөө өгдөг. Тэгээ бас дахиад сүулт нь ойлоо юу ярьчихлаа. Яагаад вэ? Нэг байрны дотроо ихтрээсээ гадна дөрвөн хүүхэнтэй явалдаа дөрүүлэнгээс нь мангар том том зээл хусан годо мөрц. Тий, бүр нэг байрны дотроо, хотгон дотроо заяа. Тэгээ нэг нуу аан бүр ингээд юу нэг орцон дотор нь байдаг. За. Тийм хүнч бас байсан тий. Тэгээд аль алинд нь баригдаагүй нилээ удцсан. Ааха. Би нэг хогоо асгачаад ирэхэд гараад хажуудлаа хогоочдөг. Дөрөв ширхэг орлогын их үсвэртэй л энэ гэсэн үг шүү дээ тий. Тий, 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 тий. За, за, за. За. Манай үчи бүр хоёр их төр болгоо ихтэй. Араа бүр шунал нь хөдлөж байгаа. Дөрөв орлогын их үс. Энийг бүр тэр нэг энэ тхийн нэг дас захын тосгонд аваач айчгүй. Йоо, бүстэй. Энэ тхийн захын тосгодоор ямар аймрыг болдог гэж. Би зөвхөн хөнгөн хөгжилтэйгээр л ярий заяа. Одоо жишээл номдцгийг ингээд чи энэ тхийн хүүхд нөө хүүдээ ихтер авч өгөх чинь инж төлдөг байхгүй юу? Мангар их мөнгө төлдөг. За. Тэнгүүд би одоо ядуу юм чинь дөрвөн хүүдээ штэ. Дунд нь чамаг аваад өчдөг байхгүй юу? Чи тэгээ дөрвөн нөхөртэй. Тэгээ дөрвөн инж нь яах юм? Нэг л инж өгөн штэ. О тийм юм гэж юу вэ? Тэггүй яах юм. Эсвэл дөрүүлээ ажил хийж надад цалингаа өгөх ёстой шин. Тэгээд тэр дөрөв ажил хийгээд цалин өгнө. Өдөрт 100 рупи мөрөпи өгөөд. Чи тэгээд гой хуваараа гаргаад өгч дээ. За чамдэр 2500 төгрөг. Чамдэр баасан гарах төгчин гэж яаж дээ. Заа. Монголоор 2500 руу явах юм эдөө. Явахгүй явахгүй. 2500 төгрөг чи юу гэж явах вэ? Наад чи угсаар яагаад ийшээ одоо энэ 13 дугаар хороолоос яагаад яран руу байр авсан гэж хатмаасаа холгож байгаа юм. Одоо энэ чиг дахиад 2-3 дахь нөхрөө авах гал авах гэж ингээд баруун талаар ингээд номогийн нөхрүүд наа яармаг сонсголон гэдэг. Зам
хоцон урно. Замын хойд урт. Үгүй тэр чин хойшоо авчихгүй заяа. Ерөөс гэрлэг очихгүй ч зам байхад л болно. Яармгийн нэг миг гэл ингэ л тий. Замын хойд л тед нэрөө. Заас ээж болох юм. За. Яа мог яах. Би харин тий би бас тэгж одоо тэгэлж таадаг. Чи яа нэ? Би 11 дуу хороолын 5 6 7 8 дуу байранд ингэ. Бомжоо бүрэгэ дараа нэг орцны 7 8 9 10 давхар гэж болж исэн байхгүй тэгсэн чи нэг орц арай ширвэ. Юу хатаа? Чи яа ингэ жоохон тэл цэдэг тэл цэдэг чамаг энэ гадаадд сонсдог хүүхнүүд амар крашлдаг штэ. Тэд нэрсийг нэг Монгол иргэдэн гэрэлчих заяа. Тэгэд айгүй амар штэ. Нөгөө төгч нь гадаадтаа байж ин чамруу гоё. Юу гэж тэ гэрэлсэн юм ч одоо Монголдөө амьдрий л. Нөө тэр чин тэр хүмүүс чин айл үшээ тэнчээ ингэдэг. Ата ичлэл ингэж жаргалт байгаа гэж бүр ингээд хийм цэвэрлэгээний газар мазартаа өөр юм бизнестэй болсон. Наашаага Монгол руу ирэхгүй заа ёо. Тим үнтэй ингээд гэрэлтэй батлуулчих нь энэ заа ёо. Ингэж жаргалт байгаа гэж гэлүүл ажилла. Одоо байж биш ингэж жаргалт. Оо ингэж жаргалт байгаа чи намайг караачтай. За тийм. Айва харам. Би их гэдэг юм шиг. Амар харамс. Одоо утгуу над дээр ирэх гэдэг. Би хөөе зөв жишээ татаж ярьж штэ. За одоо ингэ маргааш ажиллах ажилтаа ирэхгүй. За хэрэггүй. Кингүүд мөгий зөө чи энэ ингээ эрэнгүүд нэг амарлаараа ингүүд гэрэлтийн гэрээгээ эгээ тэгээ гэрэлтэ батлуулчихын заа. Тэгэл нүүдүүл нь ингээл мөгэрэг мөнгө зөнгө ингээл бискетскгээ явуулаад байж гин. Кингүүд чи ингээд зун тэд нар чи мөд ирэхгүй. Мөд ирдэггүй аахгүй ингээ нэг 3 жилдээ нэг удаа ч юм уу ингээд 10 жилдээ нэг удаа ч юм уу ирэн тэгэр хэрэгтэн нэг сайхан уулзчаал тэгэл ингээл энд өөрийнхөө их нартэ байж штий. Ингээ чи хоёр их нартэ бол гой боломжтой аахгүй. Нэг их нар нь гадаад орлого явуулахгүй шүү. Явуул нь шүү дээ. Чамд хайртай юм чи. Виски виски явуулна. Чи нэг уух юм биш. Тэгэл мань хоёрт өгч хүн үзтээ. Бас вискиний залуус. Чамд тийм гоё арга зааж өгье заа юу. Юу балаараад 11-р оруулаа. 5 6 7 дугаар байна гэнгээ. Намаа гэрлийн цагийн 3-тай би ингээл энэ 3-аас мөнгө авах болоо л гэж шүү. Одоо болчих вэ шүү. Болчих вэ тий. Чи юу яаж та угаасаа дараалсан 3 байрны хүүхнийг барахгүй за чамд тийм аваад чадвар байхгүй. Одоо ингээ тий танаах сансарт тэгээд аймиг их 11-т тийм их ойрхон ойртуулаад л гай. Тийм ээ. Ер нь бол аймигийнхоос 11-т гэсэн шүү дээ. Тийм аймиг авсан одоо гэж. Хүмүүс холын зай хизүү заяо. Тэгээ айгүй бол зам дотор шантраа зай лай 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 хайна. Тэрний оронд харьяа байрад хориулж байгаа нэг мөөг яхих стил байгаа байхгүй юу? Нөгөө тань хол хойд ав. Нөгөө чамаг аймигаар сонсон шүү. Тэгээд би солигдсон шүү дээ. Нөгөө Мангац зүгээр би өөрөө очив. Аа тэгсэн чи намаа болохоор ингэсэн. Бош танах манай гэр тарих замд юм байлээ. Ерөөсөө асуухаас гэр нь хаа нүлээ? 11-ээр тороо явцдаг те намаа. Би чи ингэж гэр зүүн талаас эхлээл хөөгөө шүү. Гэрлэг гэхээр ороод тэгэл амиг ихээр ороод тэгэл ариг ихээр ороод би зөвшөөрж гинөө зөвшөөрж гин одоо одоо нам цэцэг мэн 2-2-ыг тэжээ гэж байгаа бол одоо тэгэл өөр тоногцныгаа тэжээн дээ. Нам цэцэг судалгаа штэ. Нам цэцгээс гараагүй ааш байха. Аа цаашаага юу гэж ярих нь миний л хэрэгтэй. Йоо. Би одоо штэ тий. Би ч одоо ер нь бол 2 хүүхдээ яа гэж яхад бас нэг харам тэжээх гэж харлаа гэд 10 жил нөхөргүй явж байгаа штэ. Тэгч яг чинь юу дахиад 2 нөхөрлээ лээ. Би л авч чадахгүй. Юу гэсэн үү? Наадах чинь наадах юм. Та тэжээл их. Чамаг тэжээ штэ. Яг тижээ гарч ирэхгүй аа тижээлгүй яах вэ чи за яг мяв ээж болно л та ингээд чи чамар тижээл гэдэггүй чи 10 нөхөр авчих л та ядлаа суучих вэ зоо зоо минь царин сая тий бид хараа тэ 20 болгочих тий ариг нь олон бол царин 2 сая чи олон нөхрийн тоогоор Нэр чи нэг хүнд оноодж байгаа мөнгөийг багсгаад тоог нь хэсэгчээ сая үнийг гэдэг. Аа ядаргаа та. Тэгээ бүгдээрэн дээр нь ингээ бас тий бас хуур гаргацсан дээ. За чам дээр тэр дараагийн 7 өдрийн дөрөвт өдөр очиж шүү. Чи мөнгө өгөөгүй юу? Хойшдоо. Очиж энэ дараах орлогыг өгөх тушаа байгаа юм байна. Тушаагагүй юу? Чамд дараа сар очноо. Дараа сард бол чам дээр очихгүй. 2 сарын дараа очно. Йоо тийм минийх бүр 10 болцсон уу? Чинийх бүр нэг ч хүү яж байгаа 10 та очно. Гэрлэ гэрлэ. Чинийх бүр 30% л амар юм байна. Сард нэг удаа. Аха юу багасаа эхэлсэн дээр чи 30 тонн төөр шүү. За тэгээ нэр 30 амар шүү дээ. Эдийн засаг өнөөдөр 20 40 болох хэвээр.
Инфляц ийм өндөр байх чинь хайлаа сунаар. Инфляц ийм өндөр байх 30 амар штэ. Сард нэг удаа очиод бүгдэн дээр нэг нэг очиод тэгэл 100 100 гэдэг 3 сая штэ. Та нар сая 3 сая 2 ч асар тав зэрэг. 30 яг болох юм байна. Нэр 30 штэ. Нэр сард нэг л зүгээр ингээ сүйд малтан штэ тий. Сард нэг нэг царайг нэг л харна. Тий штэ. Тэгээ нөгөө хүмүүс нь энэ яага өдөр холдоод байна гэсэн чинь инфляц инфляц. Өндөч нэг байхгүй тий. Өндөч нэг байхгүй. Йой. Тэгээд хол хол хийсч явжсанаас нэр ойрхон ойрхон байлгаж ивэл амар юм байна. Тэгэл энэ хавиараа. Санхад өрүүлөө сайхан. Тэгээд тэр 30 байгаа нөхдөд бас янз янзын багинууд байгаа шүү дээ. Яг бариу зүрэн дээр л төрлөн. Ирэхгүй бол төлдөггүй. Баруун зүгээрээ юу? Тэ, баруун зүгээр. Ирэхлээр л тэ алуу тансаа хит үлээ. За. За, сонгон шил харуулт яолна. 30 дотроо бүгчин авахгүй, цагтаа авахгүй. За. Өөрөө авахгүй. Гэрлэж өөрөө өөрөө 30 гинэ. Өшөш чи. Уг нь цагтаа байж байгаад гэмгүй шүү дээ. Чи одоо чи авахгүй авахгүй авахгүй. Чи машин тэрэгтэй болсон үн нэг замын цагтаа байхад ер нь яах вэ тээ? Ядаргаатай. Миний өмнөөс тээ шийдэд өгч юм байл та тээ. Нэг бүх байхад яах вэ тээ? Одоо энэ шуучны цаг олчихъя. Ер нь яах вэ? Сагтаа авахгүй. Үнэ тавтай наадтай. Наадмар. Ядна наадмар үнгүй цэглэжтэй. Ай. Бүхийн ихнэрүүдийн тэмцээн гэж болдгийм байлаа шүү. Тэрэн дээр жампад сууж. Хоцо дээ. Дээлийнхэн зах мах юм уу? Тэгэл дүрдээ орсон. Гэрлэж энд юу хийж аав гэж. 30-ын нэг нь бүх. Йоо. Нэгчгүй яад 30-аа олчихгүй да. Хаанаас ч олдох юм. Кицүү ах уу? За хэдүүдээ бол хоёрыг бол хоёрыг бол бүр өстө утга байхгүй болголоо. Шинээр хоёр орлохгүй. Тийм шүү дээ. Зүгээр зарчих. Гэхдээ энэ хууль байгуулалт баталж байгаа хүмүүс ч 20 гээ баталчих болдгүй юм ачи. Ганцхан тэг шүү дээ. За Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Та ямар тохиолдолд баг хатан баг нөхрийг хүлэн зөвшөөрөх вэ? Аад нь санхүүгийн хувьд бүх асуудлыг шийдвэл хамаа алга. Бэд нь намайг бас дахиж эхнэр нөхөр авахыг хүлэн зөвшөөрвөл. За одоо тэр нөгөө нөхөр нь ч юм уу эхнэр нь ч юм уу хүлэн зөвшөөрүүл гэсэн үг шүү дээ. За бэд нь дээрх хоёр нөхцөлийг биелүүлж яаж гээд нь яасан ч байж болохгүй зүйл гинэ. За манайхан санал асуулганд өтөвтэй оролцоорой. Хөтрүүлгийн хамтран ажиллагчаар шин төрх төгс амт Пепси хамтран ажиллаж байгаа. Пепси шин төрхтэй болсон юм уу тий? Тийм гинэ одоо ингээ авчраад өгсөн бол өдөр ингээ харуулаа суучихгүй юу? Ядрага. Нөгөө тэг уламжлалт өгөх. Шин ингээ ийм Пепси уучаад хихрэхэр нэг гоё штэ тий. Ууланд би тэрүүгээр реклам хиймэр л байт. Шарт байх. Шарт байх. Тэгээд нэг Жен Бэвэржс гэдэг юм гэж штэ. Тийм штэ. Жен Бэвэржс компанийх. Тэгвэл эднийх 8 онд анх орж ирээд эрхээ аваад 10 онд үйлдвэрлээд сая 24 онд шин төрхөө өөрчилсөн гэж шүү. Хүчин чадлаа бас нэмсэн. За. А ер нь бол яг нөө бид нар өмнө нь гэсэн ярьжсэн штэ нөгөө нэг пепсин гэдэг нэг юм бод сагуулдаг гэд. Тэгээд тэр нөгөө нэг хоол боловсруулахад бас сайн өлүөтэй байт юм байлээ шүү гэд ярьсан штэ тэ. Тэгээд тэрнээсээ пепси гэдэг нэртэй болсон гэж хэлсэн штэ. Тэгээд ингэдэг гинэ одоо чинь кофе ууж чадахгүй ингээ кофе ухаараа салганаад байдаг хүмүүс байдаг штэ тэ. Байдаг байхгүй юу? Тэгээд сэргэмээр байдаг. Тэхингүүд энэ пепси блэкийг уучдаг гинэ. Бас нэг арга байдаг гэж байна. Пепси блэк уучхад ингээ айгуу гой сэргэждэг. Тэг одоо ингээ нэг заримдаа ингээ хоол мол эдсний дараа яг өдөр ингээ арьслах хөнгүүд ингээ ноцороод идэж штэ ингээ дүнкүрээд тэхингүүд бас ингээ пепси уучхангууд сэргээд тэнгүүтээ төвлөрөл сайн болно гэсэн үг шүү дээ. Эргээд ажиллаа төвлөрөл сайн болно гэсэн. Би ер нь жоохон Пепси тандтай байдаг байхгүй юу? Яагаад тандтай байдгүй гэхээр би ч нөө Майкл Джексоны фэн шүү дээ. Тэгээд Пепсиг Майкл Джексон рекламдсан байхгүй юу? Тийм. Тийм нөгөө нэг ихэд өвгөн Майк өвгөн ч байх одоо тухайн үеийн Майкл Джексон ингээд төгөлдөр уран дээр тоглоод яг ингээд I'll be there гэдэг тэр дууга дуулж идэг байхгүй. Тэнгүүд яг ингээд хаалганы цараас нөгөө нэг жижигхан хар майкл ч гэсэн гарч ирээд дуулдаг байхгүй. Надаа би дээгээд хамгийн гоё сэтгэлд үлдсэн юм. За номомомо бол мэдгүй. Бүр 92 онд гарч ясан. Пепсиг шинэ ерэн сонгож байна гэдэг Монголын уран сайхныгаа гараад тэр эхлэлтэй эртээ ингээд лаг юм, кабой мобой юм алгаа үзсэн таг лаг залуу нөө кабой гуталтай. Тэгээ пепсиг ингээд пепсиний лаазыг ингээд өшгөлж гарч ирээд тэгээ дээр нь ингээд нөгөө хөлөө ингээд тавиад гიშгээд тэгээ ингээд пепсиг
шин нэрийн сонгож байна гэх кино эхэлдэг. Хөөх, тийм кино байсан юм. Тийм байсан. Манай хаа очрын тоглосон кино үгүй. Тэгэл үгүйч чинь үү? Тийм, тийм, тийм. Тэгээ би тэр киног ингээд үзээд ваа, Пепси сток гоё лаг ундаа гэх. Тэгэд мэдгүй Пепси удаг болцсон. Ер нь бол биш нэг газта ундаа удаггүй шүү дээ, тий. Намаг ухаан ороход нэрингээс дандаа агч нар Пепси удаг байсан. Би тэрийг бүр санаад байгаа. Тийм нэг эшн стилтэй байхгүй энэ чинь нэг лого нь арга бэлэг шиг шттэ. Тийм шттэ, тий. Нэг тийм Аз туу санагдаад байдаг аа. Тэгээ миний хүүчний хөөх ингээд нөгөө нэг Пепси ингээд задлахаар ингээд нэг реклама яадаг гэсэн пс гэ тий. Тэгвэл Пепси гэж хэлж чадахгүй штэ хэлж байгаа пс гэд дуурдаг гэсэн аахгүй өмнөөс нь. Тийм эсэ. За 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 за. За тэгээд эдгээр хөрөнгөө мэдээллийн 75 тик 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 75 дөрөв тик. За Пепси Монголиа гэж латинаар бичээд сошиал хаяг руу ороорой. CUGS 25 E-Mart номын сансар E-Mall, E-Mall оргил гэх бүх төлбөрүүдээр байгаа. Юу гэж ийм барах юм биччихэд юм бэ? Бүр автобусны буудлын түүцэнд ч байгаа штэ. Тийм ээ, хаах юм бич. Бүгдэнд нь байгаа гэж бодоо ерөөс. Бүх юмд байна. Хятаргаад. Төлөр өшгөлөж. За ингээд төвтрүүлгийн хамтран ярилцчаар шин төрөх төгс амт Пепси хамтран ярилцаж байна. Баярлалаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв ямар тохиолдолд баг хатан баг нөхрийг хүлгийн зөвшөөрөх вэ гэдэгтээр ярилцж байгаа. За тэгвэл ажлынхаа газраас хин нэгнийг эхнэр нөхрөөрөө заавал сонгох гэвэл хэнийг сонгох вэ? Яагаад мөн хата? Би юу? Нёгийг сонгох юм одоо байна. Үчид автлаа шүү дээ. Би тэргийг сонгоно. Ишаал бата асуу. За тэг гол нь яагаад? Яагаад аа? Тий. Яагаад гэвэл цэгий хоол сайн хийд юм бэл. Та хизээ хоол хийн идчихэв. Оо хоол хийл гэж идчихэ. Амралт өдрөө уусан баяа. Яагаад нэг хоол яриад байсан шүү дээ. Тий. Тэгэд нэг удаа нэг ингэдэг нэг манистуу амтрал амтралаа яриад нэг хоол авчирч өгсөн шүү дээ. За. Өөр газар хилэгцсэн байлээ. Тэгээ цэгийн гарын хоол яриад хоол авчирч өгөөгүй шүү дээ. Зүгээр чамд өгөөгүй юм уу? Зүгээр л ингээ би өөрийгөө ингээ хоолыг хобби тол гэж ярьсан. Мөгий битээр төгсөн шүү дээ. Окей яг 100-ны нөө юугаар өгсөн байхгүй юу? Наадмын шууд дамжуулалтаар хоол гэж авчирч ирсэн. А тэр чинь яг тэр тухайд шууд дамжуулалтанд явсан хүмүүсийн л өглөөний цай. Тэр шууд дамжуулалт чинь хашаа хөтөр л явсан шүү дээ. Тийм. Тэгэхээр а энэ хоёр хизээ цагийн хоол илгээд идсэн. Миний цагийн. Аюул бол. Тэгээд чинь ингээл хүн болгох хоол хийж өгөөл яваад гэдэг бол яах юм уу яах? Игчл тоогч би авлаа. Тоогч нэг. Юу игчл тоогч чамаас илүү угаасаа аанжиг сонирхдаг. Юу яа би нэг аанжиг гэдэг үг өөрөө хоёроо сонсох. Би ингэж үгээ. Төрөө бас нэг игчл тоогч би шууд блоклоо. Элтэм шипигэр нэг ингээд орж ирсэн. Би бас аанжигийн үе واخгүй юу гэсэн. За амжигаа яах вэ? Би ундрахтайгаа ундрахыг авъё. Одоо өөр арга гарах. Ээ, ундрах таны тоох уу? Тоохгүй яах гээ. Хөтлөх юм. Бэр өөртөө ихтэй батрангуй. Өөрөөсөө цаавал ав гээд байгаа үстдэг. Бид нар та суух нь хамаагүй. Бид нар л одоо сонгон дээ. Тийм ээ, тийм ээ. За, за. Заавал гээд байгаа шүү дээ. Аа. Амжигаа яагаад гэж ундрахаас айдаг уу? Адад нэг юм базар хэрэгтэй байгаа юм байна, тийм ээ. Шууд зодчих юм уу? Ханжаа ингэж явчихвээ шээ амар та наач. Би хэлгээ. Тэгээ цаашаа хараад газар өглөө. Ямаг ингэдэг байхгүй юу? Ой манай аач юу ч тэ шоу мэдүүлнэс салхимд ирэхэд ясараа нэг тий базар хэрэгтэй аа байна одоо тий. Өөдөөс нь юу ч хийж чадахгүй тэгээ цаашаа хараа явах гэсэн. Я гүүх тахгүй. Хайр тагаа угаагүйгүүтээ. За ингэж босч мөртлөө тэ цаашаа. Тэгэл явчихдээ. Өнөөдөр бидээр чи 3 жил болохтой байна шүү дээ. Ингээд хин хинийхээ эргчлөлтөө талдахгүй байвал ингээд амдрал сайхан гэдгийг ойлгоцсон байхгүй. Тэгэл амар. Мегаас том санал ирчээ. Залуу байсан бол чамтайгаа суун гэдсэн худлаа байжээ. Аанж юм нэ. Ее ингээд баригч байгаа шүү. Өөдөө чи 20 болгочихоо үстдээ хэдүүл. Гэхдээ нэг л ундрахч байдаг юм байна. Тэгээд тийм байна, тийм байна. Тийм байна, тийм байна. Өөрөх чинь манай гэрийн тийш ойрхон байхгүй. Одоо нүцэн баг өргөдөн шүү дээ. Нүцэн бидстэй. Гөө нисэгт байгаа байшаа. А байгаа мó? А за за за. Тий өөрөө амир зодуур нь дуртай. Би чиг бодоо удах юм байх гэж шиг. Сайн анжигаа сарлаа нэг. Яг ингэ. Одоо тэ зайд гэсэн. Зоддог.
чагигаас айдаг болсон. Яац вэ? Чаги яац вэ? Хүн солигдсон. Чаги яац вэ? Чаги чамаг яац вэ? Чанцал ундрах хүч хоёул өөр төрөл айц төрөл. А ундрах бол зодно гэж айгаад байсан юм байна те. Нэг ингэ бид хоёрыг ч гэсэн ойрхон байж үлээ. Аан чи юм гинэ. Аан чи ёстой ойрхон байсан. Аан чи гэж аан чи гэж гоё хэлдэг. Йоо. За би одоо юу юм да ойлголцоход амраар нь мүхаттай сууйда. Худлаа хизээч ойлголцоо. Хизээч ойлголцоо гоё. Хизээ бүтгтээ ойлголцоо орооч шиг яа. Хитээ ойлголцож байгаагүй юм шиг тайм байж л даа гэсэн юм бэ. Гүүг хамгийн гол нь надаа мөөгийн юу намар байдаг гэж нөө нэг би ч одоо ингээ ганцаараа байсаар зожгёрцсөн штэ. Тэнгүүд мөөгий чи ингээд эмэр хороо тэнэг юм шиг хүм үнтэй дуурахгүй өгчөөсөөд ингээ юм ингээ бижээд штэ. Тэгээ байж байл надад амар ахгүй байгаад байна. Тэрийг ойлголцолгээ байгаа байхгүй нь мэддэггүй амар ахгүй юу. Тэгэл энэ тэр 40-д насныхаа хямралыг даван тулаад тэн тэгэн тэг байж лээ. Би нөө нэг заавал суух хэстэй уулзрал сууж байгаа ахгүй юу. Аа тийм үү? Хэрэв чамтаас уул мөх болтой нөө жигэмж мөхөж байхгүй болчихно. За, ажиллаар ямар хоб байна? Тэгээ бас нэг гоё юм. Муха юм аа тийг. Амар дургуй сууд гэсэн. Аа суусан шүү дээ. Яг л хаач дүүчихсэн. Тэгээд авахгүй юу? Тэгээд яаштай тий. Дургуй юм шиг сонгодог. Тэгээд заа юу? Наад зах нь бас нэг аавар явна. Цалин буулаа, бүх цалин миний. Хаца тийм ээ. Тэр өстой гоё. Тэр хамгийн гоё. Наад зах мөгий чи яг ингэчлээ шүү дээ. За, тоог үзээ. Мөнх хотыг авъя. 30 дахь нь. Нэг дутаад эсэ бааца. Одоо ажиллаас нэг байх хэрэгтэй бол одоо мөнх хотыг авах шиг. Тоогоо үзээ яа. Цалин гоо чи гэрлийг харахгүй юу? Баг таны хаалганыг гадаа хоёрыг чинь. Одоо ингэ заяа. Нөө 30 хоногт нэг удаа заавал чам дээр ирчих хэвчтэй шүү дээ. 2 сар 28 хоногт чи байхгүй. Нөө дургу бөгч бөгчний дотор очоод байдаг үрдлээ. Мөгий байхгүй 28 хоногт. Я надруу залах гэр за сүртэй хүч. За ажил хүчтэй гэж бодож байна. Хоёр сарын хоёр. Нэг ажлынхан бич яасан хэл амтай. Йоо. Харин ч чамтай өдөр алгын ажил дээр байгаа шүү. Одоо номицэг шал гачи юм хэлээ. Уул намайг хэлэх гэж байна. Одоо гэрлийн урд яаж хараад хэлж чадах. Би бол ангаргаа сонгоно. Тий. Гэтэ ангар намаа тоодгүй байхгүй. Ангаргийн сэтгэл, миний сэтгэл ангарахт, ангаргийн сэтгэл мига яваад байдаг байхгүй. Аа, мигагийн сэтгэл надад. Миний сэтгэл ондрах. Заас. Ангаргийн сэтгэл ангарах. Ангаргийн сэтгэл мигагийн сэтгэл айчид. Айчигийн сэтгэл ондрах гэж. За, Улаанбаатар хотод 10:36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Тэнгэр тэмүүлж газарт гагнаасан их бүтээн байгуулагч Жигүр Грандийн New Life Garden төсөл хамтран ажиллаж байгаа. За. Юу яцсан бэ? Өчтөрийн нэвтрүүлэг дээрсэн баха. Манайх New Life Garden-д байр захиалсан гэсэн нэг сонсорч битсэн байсан коммент. Аа, ер нь бол Жигүр Грандийн байр гэдэг бол Жигүр Грандийн л байр байдаг. Баян үнэн өсөөл байж байгаа. Тийм байр л байдаг шүү ер нь. Тийш. Шинэ стандарт тогтоож ийн гэдэг байна. Юу нэг Жигүр Гранд одоо яг барилгынхаа салбартаа гэсэн үг шүү дээ. Тэр ер нь 35 жил шүү дээ. Намаг оюутан байхад л энэ Жигүр Гранд байж л байдаг гэсэн тий. Жигүр Грандийн хуучин барилгын хажууд чоошин барилга баригдлаа. Тэрнийх нь үнэн унж агаад Жигүр Грандийн хуучин байшингийн үнэн өсөөл байж байгаа тийм багхгүй. Зүүн шүү дээ. Барилт нь болохоор энэ юу юм бэ лээ? Нөгөө нохо төгшөө өгдөг шүү дээ. Чулуу ууны. За тэр чулуу ууны гэр хорооллын дахин төлөвлөлт юм биш үү? Уулна. Газар төлөвлөж байгаа. Тийм. Тэгээд юу яагаад л хүмүүс тэгэл урагшаагаа ингээд нэг урдаа харууд сайтаа урагшаа ирсэн нэг 2 км орчим яваад үсний цэрлэгт төрөө юм. Аа. А тийм шүү дээ. Нэр ойрхон юм байна. Нэр ойрхон юм байна. Оо энэ ч бүр супер байхгүй юу? Хэрв тэнд юм бол наашаага яваад үсний цэцэрлэгт төрөөл цаашаа дөнгөж 2 км хагас яваад Батаник төрөөлөө. Тийм шүү дээ. Стоп гоё. Амар гоё. Тэр одоо нөгөө байшлын үед бол үнэхээр гоё бай. Ирээдүйд бүр илүү үнсний нөхцөл байдал байгаа гэж шүү дээ. Тэгээд гадаадад байгаа монголчууд зориулаад юм 36 сар хүртэл хугацаатай 8% хүүтэй компани хууль эзэн хийж болж байгаа. Энэ аягүй гоё том давадтай. Одоо яг юм зөөлчин бол одоо биднэрт бол алдахгүй байгаад байгаа шүү дээ. За ингэ гэр бүлийн гишүүдийн 5 тухыг бүрдүүлэх entertainment төв, гоо сайхны салон болон томоохон худалдаа үйлчилгээний төвдтэй ойрхон. Тэгээ та борлуулалтын албатай 77 77 T7 84
гэдэг утсаар холбогдорой. 77 77 7 84. New Life Garden гэж латинаарш бичсэн болно, монголоорч грэлэрч бичсэн болно. Сошиал хаяруу нь орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Тэнгэр тэмүүлж газарт гагнагдсан их бүтээн байгуулагч Жигүр Грандийн New Life Garden төсөл хамтран аялаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа зүйл ямар тохиолдолд баг хатан баг нөхрийг хүлэн зөвшөөрөх вэ гэдэгт ярилцж байгаа. За олны танил од хүмүүсээс сонголт хийж гэрлэхэр болвол хэнийг сонгох вэ? Яагаад? Монголоос уу? Монголч гэж болно, гадаад ч гэж болно. Цаадуул чи дургуутсахгүй байгаа үсттэй. Барин бохчих шээ. Сонгочоод хэдэг юм үсттэй. Юу солиороод байгаа юм гэдэг нь аюу хэцүү баа. Йой. За. За үз. За би төр зур бодож ийзээ. Намаа бэлэн байдгаараа хэлчихгүй юу? Би жоон бодож. Би харин бас бодоо. Жони Деп ч одоо тал үргэж байгаа өвөө штэ. А би одоо ихтэй Монголоо сонгоно. А за за. Би ойрхоноос л сонгох гээд байна. Яах вэ? Би ч Мишелийг л сонгоно. Яа ин манай бас хүн бас бадрангуй штэ. Чамаг чи хэдэн удаа гойсон гэдэг вэ? Мишель одоо натруу юм бичээл байгаа. Тийм. Оо гэл нэг хандахгүй байгаа. Ашиг өгнөдөө ч хамгаалаад байгаа л та. За Монголоос бол би номын тастай хайнатаа суунаа. Ягаад? Угаасаа би 10 жил дахасаа л крашлдаг байсан. Би тэгвэл эба крашлдаг байсан шүү дээ. Камертоны. Эба зүгээр үү? Тий зүгээр. Эба ерөөхдөө одоо гэр орондоо жоохон догтдггүй шүү. Цаад чи газар тариалан юм эсвэл. Баян тийм хамт логоогоо тариалаа. Баянгаас сэлэнгэд явж байгаа шүү. Ер нь бол. Зүгээрээ зүгээр сэлэнгийн газар тариалангийнхан дархан лөө их орж ирч буудлаа тоглох. Эба гэдэг нь баг чамтай ч гэсэн ухаад. Юу? Эхлэр нь уран нуураач штэ. Чи тэсвэрсэн. Чи хайнаа ширгэв юм уу? Эхнэртэй. Яагаад миний сонголтыг ингэж байгаа юм? Эхлэр нь уран нуураач гэж хэллээ штэ. Өөр юу гэсэн? Эмбач аяг өндөр өндөрсөг авирж сонгоо. Яагаад миний сонголтыг ингэж байгаа юм? Оо, оо би олчлоо. Би нөгөө хинтээ сууч. Хинтээ. Аа, туяатаа сууч. Яа, жүжигч нь үү? Жүжигч нь нөгөө нэг гой туяа юу? Гой туяа. Гой туяа, туяа гав. Жинхэнэ. Гой туяа гав. Авир нь анжгаа. Суугач чи яхаа таныг авирахаар. Тэгж тэгж л харагдаж байгаа болохос яг амьдрал дээр очих юм бол битэр чицүүл. Та хоёр мончор болох юм байна. Ай мончор. Туяага өндөр юм бэл те. Тэгвэл дандаа өсгөдөө гутлаа. Авирул авирул чамайг хугалчихад хэвтчихэ. Тэгэл читер 69 штэ. А тийм үү? Худлаа яриад ээ. За хэдий. Би яаж мэдхий? Тэгтэл өндөр. Ямар ч асуу өндөр, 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 өндөр. Би чим 69.5 шүү те. Яа. Тэгэл 15 см-ийн баян үсгтэй гуталтай явж шээ. Гоё штэ. Эрэхтэн үн чи ингээ хажуудаа гоё өндөр ирэх, эмхтэн үн дагуулж явна гэдэг чи. Бахархал байхгүй юу? За, за. Бахархал, бахархал. Тэ. За, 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 за. За, гадаадаас гэвэл яах вэ? За, гадаадаас. Гадаадаас уу? Өтгөлж оны дэв штэ. Одоо жооны дэв чин тэнгэтэй таарч. Хамаагүй тэгэл надаа өв хөрөнгөө өгөх үүгч штэ. Йоо. Далд өгч яваа штэ. Өв хөрөнгөө өгч штэ надаа. За, гадаадаас ч юм да юм байж болох вэ? Би одоо Брэд Питиг хөгшин гэдэг хаа чи бүр жооны дэв гоогоо хөгшин гэхгүй байн те. Жооны дэв гоогоо юу? Би одоо нөгөө хэд дотор ч төөрчөөд байна. За, чи нөгөө нэг малинаа хийх гэж сууж байна. Гүй ээ чи жоохон залуу болгоо. Залуу болгоо. Залуу болгоо, залуу болгоо. Залуу болгоо чи би Кейт Аптны ус, Кейт Апт нь бас хөшөрсөн бэлээ. Ой, би Номогийн хүргэн болохоор шийдлээ. За. Жони Деппи охинтой сууч. Ямаг дуучин уу? Чи хойд ээж нь байна шүү дээ, Анжигагийн. Анжигийн хойд ээж. Тэрний чи нэг гоё охин байгаа. Анжи аав нь дуучин. Би тэрнтэй сууч. Тэгэх юм бол номотой даралтай хатам ээж. Хатам ээж. Йоо, би шууд ээж болно. Манай нөгөө Backstreet Boys-ийн Nick man хаана явд юм бол. Манай бид нар чи үн шүү дээ. Үйт ингийнхэн шүү дээ. Би тэдний нэрийг мэдэхгүй шүү дээ. Nick бас цэвцгэр л явж илээ шүү. Тийм шүү дээ. Бас цэвцгэр л явж илээ. Тэрэрэв нөө те. За Nick-ийг олж авч сууна би. Юусе. Nick Carter гэдэг нь шүү дээ. Тийм шүү дээ. Одоо чи тэгэл бадрал гарах Carter болох нь. Юу ч аасан юм даа. Номин дэпэ. Номин дэпэ. Надад номин цэцэг дэп. Тийм байж тийм надад л амар гоё аах. Тийм байх, тийм байх, тийм байх. Номио дэп. За чи яасан? Яхар болсон?
Би юу? Аха. Би сая өглөө хөдөлж ороод Бэл Хадид гээд нэг лаг цаг үүсгэж идэм бай. Тэгээ. Тийм. Хүү яа чи чин Кардашян дээр өөрчө байнга ярилтэр штий эснэр. Кардашян нэг бол би өшгөлөөд өгнө. Бари Кардашян юу ийгэ? Тэр мөн Кардашян бол яах вэ? Тэр юу юм бэ? Хата тэр Бэла гээд байгаа чи нөгөө нэг орчин үеийн хамгийн гоё царай, хамгийн зөвхөн хүмүүс тодорхойлсон гэсэн. Тийг ан тэгсэн харин тий. Тий манай цагийн хэлчихсэн. Тий хамгийн зөв хүмүүс та хамгийн гоё хадид. За. Тэр нэрэ гэхдээ үнэхээр төгс амтан байлээ. Йоо, шаардгч энэ ном цэцэг бицэг Джонни Депп мэмж гэхшиг энэ үрчээс хөхш юмнууд. Наад чи өвгийг нь авна гэдэг хэ. Чаа. Хүчи Джонни Деппээс өөр зал арай залуу хүн таних уу? Танихгүй. Джонни. Чи ядаж чи гिचэж нөгөө нэг шалтай бибер гिचэж. Гүй чи ядаж Тэр чинь айгуу тийм идгэшгүй хүнд өвчин тусцаа хэрэггүй. Тийм үү? Хэрэггүй. Чи нөгөө нэг ядаж нөгөө бүрэнхийн мөрөнхий дээр гардаг нөгөө хүн ч анмаа нуудаг залуу байсан. Чи бүр амар муухай палпитсан байлээ. Тэрний орон Джонни зүгээр. Чи тэрний оронд одоо шугаанд дэгдэг байгаа нь пап тад итээ суучих. Та одоо ямар муухай? Танд ер нь ямар санаа байгаа юм? Юу гэсэн үү? Пап тад чи амар мөнгөтэй шүү дээ. Үгүй Джонни зүгээр. Юу ч та болохгүй шүү дээ эн чинь. Тэгвэл эн чинь сошиалаар бүр бөмбөгдүүлээд балбуулаад авсан. Тосын барайл. Johnson's baby baby. Хөрхий бит явж байгаа. Ойл хүний хайд болсон. Би сомын зөвн гэдэг шиг. Йоо ярьжгоо. Аа чи минь ярьчих. Балбуулаад хүний хайд болсон. Өмөрөөс албалаа. Манай дээд юм. Өөрт таадар харсан юм уу гэдэг. Манай дээд юм гайгүй гэсэн шүү дээ. Хүний үед бол өстой ийм хүн биш ахгүй юу? Миний мэдээлэл ахлаа хаш тоглоо цагаа гэ. Миний дээд чи зүсэд харж зүрхэн цагаа шүү гэдэг. Тэгээ байх юм. Мусаа юм татаахч яахгүй юм байна. Йой намайг хүмүүс мөөгийн нөө фанат хүмүүс нь мөөгийг маань өстой гүлэг болгож нааша явуулчих би банхар болгоно л гэдэг. Банхар шиг амьдруулна л гэдэг. Энд бас нэг ихч тэгсэн байли. Юу гэж 10 жил болсон байж байгаа яг. Юу гэж 10 жил нэг очиж ий нэг жилдээ нэг очит юм байгаа зүтэй гэсэн шүү гэрлэгч. 10 жил гээгүй шүү дээ. Та нүг За энэ нэг жилд нэг ирсэн чи яг үү. Тамаг үзтээ. Тийш дээ. Тийш дээ. Тамаг омог. 28 хоног гэдгээр тэгээд байгаа юм уу? Үгүй нөгөө нэг гадаадад амьдардаг хүний ихэнх сонгогч юм байна шүү дээ. Тийм. Мөнгөтэй суучвал таадуул чи сард нэг ирж чадах байх. За, манайхан санд асуулганд хариулцгаая бүгдээрээ. За. За, санд асуулга. Оо, эн чинь биш шүү дээ. За, байж гараа. Ингиж асуусан шүү дээ. За, тийм. Ер нь бол ойлгомжтой шүү дээ. Бүгдээ. Манайхан гэхдээ тэр дөрвдөр арай Зайкс ямар тохиолдолд баг хатан баг нөхрийг хүлэн зөвшөөрөх вэ? Аад нь санхүүгийн үед бүх асуудлыг шийдвэл хамаалга. За, намааг бас дахиж ихнэр нөхөр авахыг хүлэн зөвшөөрвөл вэд нь дэрх хоёр нөхцөлийг биелүүлж яаж гэсэн. Яасан ч байж болохгүй зүйл гэсэн штэ. За, за нөмө. Би бол нэг санхүүгийн хувьд бүх асуудлыг шийдвэл хамаалга. За. Мөгий. Оо, намааг чөлөөтэй ойлгох гэж явал хамаалга. А чамаг бас дахиж өхнөр нүр ахгүй хэлж шүрвэл окей за би 3 дээрх хоёр нөхцөлийг биелүүлж байж тийш би ч гэсэн дээрх хоёр нөхцөлийг биелүүлж яхаан бол тэгэл авна штэ за сан асуулгын дүн гарсан санхүүгийн хувьд бүх асуудлыг шийдвэл хамаа алга гэдэг дээр 74 хүн буюу 23% санал авсан номод нэлээд 75 за намаг бас дахиж эхнэр нөхөр авахыг хүлэн зөвшөөрүүл гэдэг дээр мөгийд нэлээд 29 хүн 9% За дээрх хоёр нөхцөлийг биелүүлж яж гэдэг дээр битүүрт нийлээ 64 хүн 20%. За яасан ч байж болохгүй зүйл гэдэг дээр манайхаа 252 хүн буюу 48% саналаа өгсөн байна. За манайх бол Америкаас бас л илүү байна шүү. Америк ч 77% нь үгүй гэсэн байсан шүү. Тэгэхэд манайх бол 48% нь л үгүй гэсэн байна. Тэгэхээр манайхан ч бас л энд энэ хувь батлахад ойрхон л байгаа юм байна. Ер нь бол гурван парламентын дараа зөвтгүүлэхэд бол бас тий. Оо энэ одоо хоёр парламентын дараа зөвтгүүлэхэд л болохоор болцсон юм байна. Одоо 48% байгаа бол энэ чинь юу ах вэ? 48% 52 хүн хувийн саналаар бол дийлэх олох гэж хүсэн шүү дээ. Ингээ олох гэж хүсэн. Гэтэ ер нь дээр үед бол язгууртнууд л олон их хэрэгтэй байсан л да. Яа ядаргаатай наас. Бод түр нь тийм шүү дээ. Тэж чадхан л олон их нэр авах шүү дээ. Том язгууртнууд л олон их хэрэгтэй байсан. Гэтэ Монголд ч нөгөө хаанаас хойшоогоо тийм юм байха болцсон биз дээ. Гэтэ язгуурт хаан засаглаас хойшоогоо тийм олон их нэр байха болцсон биз дээ. Байхгүй яа тийм. Яг тэр
одоо ихнэр чинь харин янз янз гэдэг нь шүү дээ. Би одоо жишээл түрүүн тэр нэг эмтгэхийн жишээг давлаа шүү дээ. Тэр чинь бол секс секс мүлчлэг байхгүй бүр. Харин Монголд бол тийм юм байхгүй шүү дээ. Тий. Яач юу? Чамаг медиастай айгүй үзэсгэлэнтэй болсон байлээ шүү дээ номоо гинэ. Хин бэ? Явар утгатай. Чи өөрөө камертаа хийхгүй гэсэн шүү дээ. Аа. Медиа дээр гэж шүү дээ. Бас манайхан бас хандаа мэдчихээ те. Ууг нь болтойхан дээр шүү. Юу нэг баг насны краш юм чин дээ. Болтойх чинь жахан дээр шүү. Юу нэг номч чи өөрийгөө битгэхгүй жахан жаалаад байгаа юм байна л гэдэг нь хүмүүс. Ти эбаруу биш э медэрөө буу. За энэ үрээд 2024 оны 14 сарын 6-ны лав гарагийн Яна нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хөвчөлтөө хөнгөн байцгаа эсвэрээтэйгээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Тэнгэр Тэмүүлж гадарт гагнагдсан эх бүтээн байгуулагч Жигүр Грандийн New Life Garden төсөл, за мөн шин төрөх төгс амт Pepsi хамтран ажиллаа, баярлаа. Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3.